премиум сплит контракт нь өөртөө лиценз ба гэрээг нэгтгэсэн байдаг. Энэ завраар бид та бүхэнд премиум сплит контрактыг яаж худалдаж авахыг харуулна. DeFi.com сайт руу орно. Баруун дээд буланд sign-ин төвшлөөр дээр төвшиж нэвтэрнэ. Өгөгдмөл тохиргоогоор Gold Split Dashboard нэгдэнэ. Дэлгэцийн баруун дээд буланд байрлах Dashboard солигч төвшлөөр дээр төвшөөд Premium Split-ийг сонгоно. Premium Split-ийн Dashboard нэгдэнэ. Хуудсыг доош нь гүйлгэхэд худалдан авах боломжтой багцуудын жагсаал танд харагдана. Өөртөө тохирох багцаа сонгоод Purchase буюу худалдан авалт дээр төвшнө. Нэгдсэн цонхонд танд төлбөрийн арга сонгохыг санал болгоно. Төлбөрийг зөвхөн Ultima-гаар хийх боломжтой. Ultima token-ыг сонгоод шалгах тэмдэг тавьж нөхцөлийг хүлээн зөвшөөрөөд Purchase буюу худалдан авалт дээр төвшнө. Нэгдсэн цонхонд Ultima-гаар заасан дүн ба тухайн дүн шилжүүлэх хэрэгтэй хідэвчний хаяг харагдана. Гүйлгээг та утасны апаас илгээхэд зориулж, тус хаяг нь мөн QR код хэлбэрээр боломжтой байна. Төлбөр хийхин тулд шаардлагатай дүнг заасан хідэвч рүү илгээнэ үү? Яг дэлгэцтээр харж байгаа дүнг илгээнэ үү? Төлбөр хийгдсэн тухай мэдгэл гарч ирэхийг хүлээнэ үү? Боллоо, та Premium Split контрактыг амжилттай худалдаж авлаа. Одоо My Contracts хуудас руу очно. Тэнд төлбөр хийгдсэн гэрээ танд харагдана. Энд та захиалгын дугаар дээр товшиж, төлбөрийн мэдээлэл бүхий invoice баримтыг татаж авах боломжтой. Түүнчлэн худалдан авалтын дараа, dashboard-ийн Premium Split License Usage widget дээр Total Limit ба Used Limit-ийн утга өөрчлөгдсөн байгааг анхаарна уу. Хэрэв танд асуух зүйл гарвал дэмжлэгийн албанд хандаарай. Бид танд дуртай яд туслах болно. Ажлын амжилт хүсье!